Сайн байна уу? Гурван дэвийн чанелийг үзэгчдээ энэ бичлэгийг үзэх өдрийн мэндийг хүргэе. Энэ удаахаа дугаард усан зэргүүд гэж химбэ? Тэдний альбан тушаалын англи хэл зэргийг бэлдсэн байгаа. За ингээд бичлэгтээ орцгоё. Усан зэргүүд бол хууль сахиулах, олон улсын аюулгүй байдал, цэргийн ажиллагаа явуулах үүрэгтэй Дэлхийн засгийн газрын тэнгисийн цэргийн хүчин юм. Тэд дэлхийн бүх далайд үйл ажиллагаагаа явуулдагч, голдуу хамгийн аюултай гээддэг Grand Line ихэнх хүчээ хөрөнгөлүүлсэн байдаг, мөн Grand Line хамгийн их үйл ажиллагаа өрнөдөг байна. Усан зэрэгт эзхийн тулд зүгээр л хүсэлт гарах хэрэгтэй бөгөөд тэрхүү хүсэлтийг нь усан зэргийн офицер эсвэл командлагчин зөвшөөрөхөд л хангалттай. Мөн хүйсийн хувьд ямар нэгэн хязгаарлалт байхгүй. Усан зэрэгт дийлэнх нь эрэгтэйчүүд байдаг ч Цүүрүү, Хина, Ташиг зэрэг олон эмэгтэй хүчирхэг усан зэргүүд байдаг. Усан зэрэгт эзхийн тулд заавал өөрийн төрсэн газраас эзэх шаардлагагүй юу. Хэдийгээр копи өөр газраас ирсэн ч Шэлс Даун дах усан зэргийн базад ирсэн нь үүнийг нотолж байгаа юм. Мөн ямар ч овгийн хүн байсан усан зэрэг болох боломжтой. Усан зэрэгт овг овгоор нь ангилж тусгай салаад үүсэх нь ч бий. Хамгийн алдартай жишээ нь Марифордын дайны үед гарч ирсэн авраг битнүүдээс бүрдсэн усан зэргийн салаа юм. Гэхдээ усан зэргүүд өөрсдийн игнэнд далайн дээрэмчдийг нэвтрүүлэхгүй байхыг хичээдэгч Дофламингогийн тушаалаар Верго усан зэрэг дуршуул бол нэгдэж чадсан байдаг. Кобиг Шэлс Таун дах 153 дугаар салбарын тэнгисийн явган зэргүүд шалахыг хүсэж байсан нь үүний нэг тодорхой юм. Өмнө нь далайн дээрэмчин байсан ч хэрвээ шүүх хурлаар орж түүний өмнөх гэмт хэргүүд нь өршөөгдвөл усан зэрэгт эсэх боломжтой. Курогийн дараа ажилтдаг байсан хар муур далайн дээрэмчдийн гишүүн Жанго яг ийм байдлаар далайн дээрэмчнээс тэнгисийн зэрэг болсон байдаг. Усан зэргүүдийн үүргүүдийн нэг нь хүмүүст аюул учруулж мэдэх хүчрхэг далайн дээрэмчид болоод гэмт хэрэгтнүүдийн толгойд шагнал амлах явдал юм. Үүнээс үүдэн толгойдоо шагнал амлуулсан далайн дээрэмчид болоод гэмт хэрэгтнүүдийг усан зэргүүдэд барьж өгдөг шагналын ангуучид бий болсон байна. Зооро дэрсэн малгайд багт нэгтгээс өмнө алдартай шагналын ангууч усныг та бүхэн санаж байгаах. Баривчлагдсан гэмт хэрэгтнүүдийг усан зэргүүд шорон тойрох ба заримыг нь цаа зарвдаг байна. Усан зэргүүдийг офицерууд болон явган зэрэг гэсэн хоёр үндсэн англиэд хувааж болно. Офицерууд өдөрдох албан тушаал хашиж байхад явган зэрэг офицеруудын тушаалыг гүйцэтгэдэг. Тэнгисийн зэргийн салаа нэхвчлэн нэг эсвэл хоёр офицер олон явган зэргүүдээс бүрддэг байна. За одоо усан зэргүүдийн цолны ирэмб хийгээд тэдгээр цолн хин хин байдгийг харцгаая. Усан зэрэгт нийт 19 ранг буюу ирэмб байдаг ба хамгийн бага цолыг нь Chore Boy буюу Zatsuyo гэдэг. One Piece Anime 68 дугаар анги дээр Коби болон Хилмето нар усан зэрэгт ирсэн хамгийн дооц цолтон буюу Chore Boy болсныг нь харуулдаг. Эдгээр цолтнуудад албан ёсны усан зэргийн хутс байхгүй учраас дээгүүрээ цагаан цамц өмсөж цэнхэр альчуур зүүсэн байдаг. Тэд ихэнхдээ цэвэрлэгээ хийх ойр зүрийн ажил зарагдах ажил хийдэг байна. Усан зэргийн 18 дугаар ангийн 3 дугаар зэрэглийн цэрэг буюу Сантохэй хэмээн нэрлэдэг. Ирсэн малгад багт ялагдсныхаа дараагаар хар муур далайн дээрэмчдийн баг Жангог багаас хөөсөн байдаг. Харин Жанго фул бодид дарснаар фул боди түүний өмнөх хэргийг цагаатгаж усан зэрэгт илсүүлсэн байна. Харин фул бодигийн хувьд далайн дээрэмчдийг цагаатгаж усан зэрэг болгосон хийгээд Барати эрстранд болсон хэрэгээс болоод цол буурж Жанготай адил 3 дугаар зэрэглийн зэрэг болсон байдаг. 17 дугаар ранкийг 2 дугаар зэрэглийн усан зэрэг гэх ба одоогийн байдлаар ийм цолтой батлагдсан One Piece сэндүр хараахан гараг байгаа юм. Харин 16 дугаар ранкийг 1-р зэрэглийн усан зэрэг буюу Итэхой гэх ба Барати эрстранд фул бодид Жинний талаар анхааруулга өгсөн түүний дагалдаг зэрэг Лайнус энэхүү цолыг эзэмшиж байсан юм. Усан зэргийн 15-д ирэмтлэгдэх цолыг 3-р зэрэглийн баг офицер гэдэг. Энэхүү цолонд хүрмэгцээ усан зэргүүд олон төрлийн дөрөвд хувцас болоод жирийн эргэжих хувцас өмсгийг зөвшөөрдөг байна. Гэсэн ч дийлэнх 3-р зэрэглийн баг офицерууд уламжлалт усан зэргийн хувцас өмсгийг илүүд үздэг байна. 14-р ирэмби усан зэргийн цолыг 2-р зэрэглийн баг офицер гэх ба эдний сайн мэдих сүхэн гарт Морган болон түүний хүү Хилмипо нар хоёулаа энхүү цолыг эзэмшдэг байж байгаад дараагаар нь цол нэмж дэд командлагчд болсон байна. Усан зэргийн 13-р ирэмбийн цолыг 1-р зэрэглийн баг офицер гэдэг. Коби болон Ташигийн нар ийм цолтой хэсэг хугацаанд байж байгаад Коби Ахмад болон дивсэн бол Ташиги Инсайн болон цол нэмсэн байна. 12-р ирэмби усан зэргийн цолыг Унтер офицер буюу Жүни гэх ба явган зэргүүд дундаа хамгийн дээд цолтой юм. Одоогоор One Piece анимдэр батлагдсан Унтер офицер гараагүй байгаа юм.
Усан зэргийн 11-р тэрэмтлэгдэг мөн тушаалт офицеруудын хамгийн доод зэрэглэлийн цолыг Ensign гэдэг. Монголоор юу гэж орчуулагдгийг нь сайн мэдэхгүй байна. Японоор Shoigin. Энэхүү цолноос эхлэн хувцсныхаа ард талд шудрагс гэсэн ханцтай явахыг зөвшөөрдөг байна. Бидний сайн мэдэх ташигий энэхүү цолтой байж байгаад Ахмад болон дивсэн бол Ясапто төлөлдсөн даадын мастерсон энэхүү цолтой байж байгаад ажлаа хүлээлгэн хүсэн байна. 10 дугаарт баг тэслэгч гих цол байх ба сүхэн гарт Моргны офицеруудын нэг Рокако энэхүү цолыг эзэмшдэг байна. Усан зэргийн 9-р эренбийн цолыг дислэгч гин. One Piece анимдэр анх Барати эрсранд гарч ирсэн Full Body усан зэргийн дислэгч цолтой байсан юм. Даанч дараагаар нь цол буурсан байна. Усан зэргийн дид командлагч гих цол нь 8 дугаарт эренблэгдэг байна. Өмнө нь ногоон уст Брани болон Морган нар энэхүү цолыг эзэмшдэг байсан бол одоогор Хилмепо, Джанго мөн цол буурсан ч эргээ цол нэмсэн Full Body нар усан зэргийн дид командлагч гих цолтой байгаа юм. 7 дугаар эренбийн цолыг командлагч гих ба бидний хайртай дүр Дон Кихот Рушинанте командлагч байж байгаад нас урсан бол яг одоогор Моргны баруунгар байсан Рипер энэхүү цолыг эзэмшдэг байна. Тэрээр Моргныг ялагдсаны дараагаар Тэнгисийн цэргийн 153 дугаар салбарыг захирах болсон юм. Усан зэргийн 6 дахь дээд цол нь Ахмад юм. Ахмадууд ихэнхдээ айл нэг аралд ирэх Тэнгисийн цэргийн салбарыг үдирддэг байна. Мөн Ахмадууд далайн дээрэмчдийг баривчлах, хууль ёсыг сахиулах үүднээс далай тэнгисээр усан зэргүүдэд үдирдэ явах нь илбэг тохиолддог. Смокер Ахмад байж байгаад генерал болон дивсэн бол Хина мөн Ахмад байж байгаад хошууч генерал болон дивсэн юм. Харин Дон Кихот далайн дээрэмчдийн тагнуул Вергон мөн Ахмад цолноос дид эдмирал болон дивсэн байна. Яг одоогор усан зэргийн ахмадууд гэвэл Зорогийн Юбаширийг юучгүй зэвэрүүлсэн шүү болоод Луфигийн найз Коби мөн Ташигийн нар Ахмад цолтонгууд болцгоосон юм. Жуншо буюу генерал нь Тэнгисийн цэргийн 5 дахь дээд цолтон ба Тэнгисийн бүх явган цэргүүдийг хариуцахаас гадна далайн дээрэмчд болоод гемт хэрэгнүүдийн толгойд зохих шагналыг намлан ерөнхий эдмирал тайлагддаг байна. Бидний сайн мэдих Смокер хэсэг хугацаанд генерал цолтой байж байгаад дид эдмирал болон дивсэн байна. Харин яг одоогор ногоон уст Браню, Байгэн болон G5-ын Ярисугийн нар усан зэргийн бригадын генерал гих цолтой байгаа юм. Усан зэргийн 4 дахь дээд цолтонг Шошо буюу хошууч генерал гин. Тэнгисийн цэргийн хүчний хамгийн хүчирхэг 4 цолтон буюу адмиралууд дундаа хамгийн бага цолтой нэдийч дууд төвчний бүх усан зэргүүдийг үдирддэг нь хэвээрээ байна. Харин хүчтэй хийгээд Тэнгисийн зэргүүд дундаа нэр хүндтэй хошууч генералууд нэмэлт өөрөө хүлээн төв штабт ажилладаг байна. Эдгээрийн нэг жишээ нь Хино юм. Мөн Тайгер Фишерийг бүсэлсэн усан зэргүүдийг үдирдэж байсан Строубери нь хошууч генерал цолтой байж байгаад дид эдмирал болон дивсэн байна. Дид эдмирал буюу Чүүжо. Тэнгисийн зэргийн 3 дахь дээд цолтнууд бөгөөд дид эдмиралуудад нийтлэг биш бүгд өөр өөр гэсэн үүрэгтэй байдаг. Дид эдмиралууд нь дор хаяж нэг хаки эзэмсэн байдаг ба зарим эдмиралууд нь Рокушикийг ч эзэмсэн байдаг. Тэнгисийн зэргийн хамгийн хүчирхэг тогтолцоонуудын нэг Бостер Коллиг дуудахад дор хаяж 5 дид эдмирал хамтдаа явцгаадаг байна. Бидний сайн мэдэх Кузан, Сакадзуки, Борсолино нар бүгд дид эдмирал цолтой байж байгаад адмирал болон төвсөн. Харин яг одоогор усан зэрэгт байх дид эдмиралууд нь Тэнгисийн зэргийн Баатар Гарп, Цүрү, Момонга, Доберме, Смокер, Бастил гэх мэт танил дүрүүд маш олон байгаа юм. Тэнгисийн зэргийн 2 дугаар тэрэмлэгдэх том цолтон бол адмирал юм. Адмиралууд бол Тэнгисийн зэргүүдийн гол цөм хүч болдог бөгөөд адмирал цолтнууд нь хэдэн мянган зэргийн дайны хүчрэхэг учраас Сайко Синрику буюу хамгийн хүч чадалтнууд хэмээдэг байна. Одоогийн 3 адмиралууд нь Борсолино, Ишо, Рюгокин нар бол өмнө нь адмирал цолтой байсангууд нь Сэнгоку ерөнхий адмирал болон дивсэн, Сакадзуки мөн л ерөнхий адмирал болон дивсэн, Кузан усан зэргээс гарсан, Цефир заавлагч болсон байдаг. Мөн усан зэргийн Баатар Гарпад адмирал болох ерөнхий адмирал болох саналыг удаа дараа тавьсан ч өөрөө зөвшөөрөхгүй байна. Тэнгисийн зэргийн хүчний хамгийн дээд цолтон бол ерөнхий адмирал юм. Тэд бие дааж бүхэл шийдвэрүүдийг гаргадаг ба мөн Бастер Коллийн дуудлагыг хэлүүлэх эсвэл Бастер Колл хийх хэрхийг нь доод тушаалтнуудаа өгдөг. Гэхдээ Маришот байрладаг 5 хүн ерөнхий адмирал тушаал өгөх хэрэгтэй байдаг учраас зарим тохиолдолд тэдний зааврын дагуу үйл ажиллагаагаа явуулдаг байна. Одоогийн байдлаар Тэнгисийн зэргийн хүчинд ерөнхий адмирал цолыг хүртсэн мэдэгдэж байгаа 3 дүр байгаа юм. Яг одоо усан зэргийн ерөнхий адмирал Сакадзуки бол өмнө нь Будда Сэнгоку энэхүү албыг хашиж байгаад зааварлагч болон тэтгэвэртэй гарсан байна. Харин Сэнгокугийн өмнө Конг ерөнхий адмирал байсан байж. За Курузан ТВ channel-ийн маань ээлжид бичлэг үгээр өндөрлөж байна. Та бүхэн таалагдсан бол subscribe дарахаа битэмэртарай.
Мөн бидэнтэй хамтран ажиллах сонирхолтой албан байгууллагууд комент хэсэгт байрлах email хаягаар холбогдорой. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.